Хөгжил дэвшил тэмүүлсэн хагас 100 жилийн түүхтэй. Төрлөх сургуулийн тань алтан бусга 50 жилийн түүхэн бичиж байна. Мэргэжлийн боловсролын түүхэн замнал мөнх дуусгадах үеэрэн бахархаж эргэх цагийг оюунаар тэлсэн эрдмийн өргөөндөө таныг урьж байна. Боловсролын яамны харьяа Өвөрхангай аймаг дахь политехник коллежийн үе үеийн удирдлага, багш, ажилтан, төгсөгчд эрхэм та бүхнийг төрлөх сургуулийнхаа түүхт 50 жилийн ойн баярт хүрэлцэн ирэхийг урьж байна. 50 жилийн ойн баярын минь хүргье!